энэ боловсролын багц хууль бол Монгол улсын үндсэн хуулийн араас орох одоо цаашдаа Монгол улс ямар иргэнтэй байх юм, ямар хөгжилтэй байхыг тодорхойлсон ийм одоо хөгжлийн суурь хууль юм аа. Тэгээ энэ хуулийн энэ СУУБ болон сургуулийн өмнөх боловсрол, ерөнхий боловсролын зорилго дээр энэ сайн зан чанартай иргэн бэлдэх гэдэг энэ үг авагдсан байгаа юм аа. Тэм учраас намар энэ хуулийг одоо хилцүүлэхээр орж ирэхэд энийг бас энэ ажлын хэсэг анхаарч ялангуяа СУУБ ерөнхий боловсролын одоо энэ хуулийн дээр сайн зан чанартай иргэн болох ийм одоо зорилготой орж ирээсэ гэж нэгдүгээр төсөж байна. За энэ сая энэ 0-3 нас гэж зөндөө ярьж байна. Сайд өөрөө хэлж байна. Мэдлэг, чадвар, хандлага гэд. Тэгэхээр Монгол улсын хамгийн үнэт баялаг улсын иргэнээ сайн зан чанартай зөв хүн болгож бэлтгэж бид нар ёс зүйтэй нийгмийг бүтээх гэдэг юм. Тэгэхээр энэ зан чанарын хөтөлбөр гэдэг бол одоо бидний хамгийн гол хийх ажил шүү. Тэгээ яг энэ одоо чухал үед сэтгэл зүйч тээ төшөж тулж нийгмийг соён гэгэрүүлэх энэ ялангуяа 0-3 настай эцэг эхчүүдээ соён гэгэрүүлэх энэ 1940-од 60-ад онд энэ сэтгэл зүйчдийн аль хэдийн одоо энэ батлцсан онлын дагуу 0-3 насанд хүүхдийн зан чанар сайн тогтдгоо, эхийн хайр, эцгийн хамгаалалт хүүхдэд хэрэгтэй байдаг юм аа гэдэг одоо энэ зүйлийг бол ойлгуулж соён гэгэрүүлмээр байна. Ер нь бол Монгол улсын засгийн газар өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагад бүртгэлтэй 200-ад олс орноос ганцаархнаа 2, 3, 4, 5 насанд нь цэцэрлэгийн одоо зардлыг нь бүрэн төлдөг ийм засгийн газар байгаа. 2 настай хүүхдийг ийм эцэг эхчүүдийг сонголтоор хүүх төр яаслт юм уу эсвэл одоо өдөр хөндүүлэх хүүхд тарах үйлчлэгэнд хамруулах гэдэг энэ бодлого бол маш зөвөө гэдгийг бол би дэмжиж хэлж байна. Хоёрдугаарт нь энэ сайдын сая ярьж байгаа энэ орон нутагт боловсролын салбарын томилгоог тухайн орон нутагт засаг дарга нар томилдог байх энэ асуудлыг одоо өөрчлөх гэж байгаа тул бас маш их баяртай байна. Дамжин юм дарга сая хэллээ. Одоо Ялсан аймагта багш нараа байлгадаг гэд. Завхан аймагт бол Монгол Ардын нам Ялсан. А гэхдээ би энэ дээр бол боловсролын салбарыг улс төржүүлмээргүй байна. Яг тэр мэрэгжлийн багш нар нь сургуулаа удирдаад, цэцэрлэгээ удирдаад ингээд явах хэрэгтэй гэдэг дээр бол 100% санал нэгдэж байна. За сая энэ засгийн газраар эмсүүтийн хууль орсон гэчлээ энэ хамгаалалтын сайдаа. Энэ маань энэ боловсролынхаа хуультай яаж уялдах юм? За мөн одоо энэ Батэрдэн гишүүн нарын одоо өргөн бариад байгаа энэ хүмүүнлэгийн боловсрал гэдэг байгаа. Энэ боловсролын хууль нь энэ боловсролынхаа багц хуультай уялдаж явах юм уу гэсэн ийм асуулт байна. За олон зэргийн хамгаалалтын сайд. Баяр сайхан гишүүнтэй ерөөсөө санал нэг байна. Өнөөдөр энэ сургуулийн өмнөх боловсрал, бага боловсрал дээр байгаа Монгол хүүхэд ирнийг ямар хүүхэд байна вэ гэж. За тэгэхээр хөдөлгөөний гүн дутагдалтай орсон байна нэгдүгээрт. За хоёрдугаарт хүчил төрөгчийн гүн дутагдалтай орсон байна. Цэцэрлэгийн хүүхдүүд, багынгийн хүүхдүүд насандаа хатсан ачаалттай байна. Зан төлбөрийн өөрчлөлтөнд орсон ийм л хүүхдүүд байгаа юм байна. Ийм хөлтөлт болсон. Өнөөдөр судалгаагаар ийм судалгаа харагдчих. Тийм учраас бид нар одоо яг үнэхээр энэ сургуулийн өмнөх боловсрал, энэ бага боловсрал дээр бид нар энэ хүүхдийнх нь эзэмших ёстой мэдлэг ихээсээ илүү чадвар, тэр төлөвшлийн асуудал дээр бид нар үнэхээр анхаарал хандуулах цаг нь болчихжээ. Энэ дуу хөгжмийн хөтөлбөрийн асуудлыг бид нар шинэ хөтөлбөрөөр тэр шинэ хөтөлбөрөөр дамжиж, энэ дуу хөгжмөөр дамжиж, биеийн тамираар дамжиж энэ эрүүл хоолтоор дамжиж бид нар зөв монгол хүн төлөвшүүлэх ийм бодлого бид нар хэрэгжих ёстой гэж болгож байна. Энэ дээрээ нэмэх нь зан төлбөрийн төлөвшөлт таны хэлж байгаа. Emotional intelligence гэж зүйл үү дээр төлсөн. Сэтгэл зүрхний боловсрал. Тийм учраас бид нар IQ өндөртэй хүн бэлтгэх нь Монголын нийгэмд ирээдүйд чухал байна уу? Эсвэл EQ буюу emotional intelligence буюу зүрх сэтгэлний боловсралтай хүмүүсийг бэлтгэх нь өнөөдөр Монголын ирээдүйд чухал байна уу гэж жигнэж үзэхээр зүрх сэтгэлийн боловсралтай буюу илүү их хүнлэг, инэрэнгүй, багаар ажиллах чадвартай, бусдыг ойлгодог, өөрийгөө бусдын оронд тавьж чаддаг ийм л хүмүүсийг бид нэр төлөвшүүлэх, хүмүүжүүлэх энэ хэрэгцээ шаардлага өнөөдөр боловсролын салбарт үүссэн байна л гэж байна. Тийм учраас бид нар өнөөдрийн мэрэгжлийн
үндэсний шаталсан бүтэц дээр үндэслэн Монголын боловсролын тогтолцоог бид нар зурх гэж үзэж байгаа. Аль шатанд нь, аль төвшөнд нь бид нар ямар мэдлэг, ямар чадвар гүүт асуулт асууж хариулт авч дууслаа. Хэлцэх эсхийг дэмжсэний дараа нийгмийн өргөн хүрээнд хилцүүлгүүдийг зохион байгуулах шаардлагатай.